2 загас авсан. Like, subscribe дараарай. Тэгээд энэ Мадрын загас, энэ миний загас. Миний загас өнгө нь өөрчлөгддөг. Мадрын загас өөрчлөгдөж байж магадгүй. Яагаад гэвэл адилхан загас. Энэ танк авсан байгаа. Тэрийг ингээд чимэглээд ингээд хясаа масаа тавиад, ургамал тавиад, тэгээд хясаагаа дараа ингээд хийгээ тэгээ хоолж моллоо тийм сонирхолтой бичлэг байгаа. Аха. Мадер бараг нэг 7 хоногийн өмнө ингээд загас авъя гэж байсан. Яг л загас аймар гоё. Мадер ингээд амьтан авмаар байсан. Нохой юм уу гэд зүгээр амьтан. Тэгвэл шоргоолж. Зүгээр амьтан авмаар байсан. Тийм миний. За, энэ удаа бид хоёрын хулуу авсан. Тэгээ би болохоор энэ жинхэнэ shell тэгээд нөгөө аха. Тэгээ энэ бүх юм нэг дэлгүүрээс авсан. Аймар хямдхан байсан. 90 99 cent дэргүүл. Аха, аймар хямдхан байсан. Хувааштай. Аха. Миний энэ тагны өнгө нь ягаан, мэдрэн шар. Зөвхөн энэ гурван өнгө байсан. Ягаан, шар тэгээ ногоон байсан. За, ингээд дундаж нь За. Энийгээ яаж онгойлгох ингэж? Зүгээр ингэж онгойлгох ингэж болно. Тэгээд хоол моол өгөх гэвэл энийг нь ингээд энэ бол нээгээд энэ одоо нээ. За, одоо чимэглэе. Йоо. Rocks. Тэгэхээр чулуунуудыг хийж ин би. Би бас тэгсэн. Энэ сонин сонин чулуу ийм байгаа. Ийм чулуу, ийм сонин харж. Йоо, аймар. Гоё та би сонсох гээд байна. Ийм сонин. Ийм гоё diamond агаад ийм гоё. Аха. Энэ зүгээр жинхэнэ diamond биш. Жинхэнэ diamond байвал угаасаа аймар үнэтэй болно. Аха, 100 мянган доллар. Йоо, аймар гоё шүү дээ. Нэх ийм. Тэгээд ус хийхээр энэ бүх юм ингээд хамаагүй. Дээш ингээд битгий их чулуу хийгээрэй. Яг бол нөгөө загас нь ингээд энд хоёр чулуу байсан. За, би болчлоо. Би болохоор болоогүй. Төгс явах албагүй шүү дээ. Та хоёр чимэглээд дуусчлаа. Одоо ургамал хийчихсэн. Хиймэл ургамал. Аха. Мм. And then you cut this into small piece. You cut this. За, тэгвэл би та харъя. Би тэгвэл энэ ургамлыг авлаа. Тэгээ би ийм гоё пластик байж магадгүй. Үгүй, минийх юм. За, энэ чинь ингээд ингэж байгаа зү. Тэгэхээр ингээд хаачлах хэрэгтэй. Багтаад. За, ийм бол. Яг дуусгах гэж байна. За, ийм болчлоо. Минийх аймар гоё гоц. За, минийх энэ ардаа ийм боллоо. Эсвэл энэ дээрээс хараад минийхийг энэ яг мадрынхаа ингээд яг ой мод шиг болгочлоо мадр. Аха. Мадр хаалх жоох оронд загасныхаа тухайр жоохон ярья. Энийг betta fish гэдэг. Зовлоо. Аха. Тэгээд энэ betta fish нь Таиландд байдаг, тэгээд Вьетнамд байдаг. 2-5 жил амьдардаг. Ингээд бид хоёр яагаад хоёр ийм юу авсан бэ гэхээр нэгийг авах гэжсэн байхгүй юу? Тэгэхдээ яагаад хоёрыг авсан бэ гэхээр хамтдаа байх юм бол ингээд хулдан ингээд аалж магадгүй. Тэгэхээр хоёр та яах хэрэгтэй. Тэгээд өдөрт ингээд хоёр удаа холддог хөө. За, одоо паста хийе. Йой. Йой. Яг унах. За, зуулхан хийгээд. Битгий гараа хийгээд энд ортон. Яг бол гар нь заваан байж магадгүй. Миний гар гайгүй мэдрээ. Дуусгах уу? Үгүй. Үгүй. Тэгвэл жоохон уух уу? Үгүй. Жоохон уугаад. Одоо загсаа дотор нь. Загсан шүү. Үсрээд хадчих уу? Энэ устайгаа хамт хийчихье. Тэг тэг. Миний хорчлоо, миний хорчлоо, миний хорчлоо, миний хорчлоо, миний хорчлоо, guys, миний хорчлоо. Йой. За, одоо таглахгүй бол өсөрч магадгүй. Йоо, энэ бол миний харж байна, энэ харж байна уу? Йоо, харж байна уу? Өргөөд харуул. Йоо, өргөхөөр амар хүн. Гэхдээ энэ хардаа энэ жижигхэн загас юм мөртлөө аймар том юм хийчлээ те. Йоо. Гэтэ хөлжүүл сайн. Метрих бас орчлоо шүү дээ. Миний харагдаж байна уу? Харагдахгүй байна те. Нартаа. Над руу хараад байна шүү дээ. Минийх ингээд сэлж гин. Аа. За, би өргөе. Би метрихийг харуулъя. Метрийн загасын дайн харж байна уу? За буцаа тавьж унагааж магадгүй. Хоёр загастай байж. Энэ загас нөгөө Хүүхдээ байж магадгүй гэж. Аха. Ингээд охин тэгвэл эрэгтэй байж магадгүй. Охин юм бол том болоод ээж болчихсон бол нөгөө өндөг нь салаад, тэгээд дахиад загас, тэгээд дахиад өндөг нь салаад, дахиад Өндөг нь салаа. Үгүй. Өндөг нь салаа. Өндөг нь үү? Аха. Тэр одоо хоолоо хий. Энэ загасны хоолыг авсан. Үсэрнэ гэж яагаад ах юм бэ? Үсрэхгүй шүү дээ. Би загасыг хүрмээр л байна. Үнэр нь нохойны хоол шиг үнэртэж байна. Мэдрэ Би хүрмээр байна. Гү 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 битгий. Иймхэн Хоёр хоёр. Дээр нь ингээд яагаад бөөдөх юм? Чиний үгийг мэдэхгүй шүү дээ. Хоол, хоол шүү мань. Хоол. Чиний үгийг мэдэхгүй шүү дээ. Хоол дээрээ. Оройн хоол. Тэгэхгүй байгаа тах юм. Дээрээ. Аа, нөгөө энэ хар хар байгаа. Эцэслээ, миний эцэслээ. Нэгийг Хоол ид, хоол ид, хоол ид. Хоол ид. За, загасны нэрээ хэлэх үү? Аа. За, мэдрийнх. 1 2 3 iya. Magical. Magical. Аймар ид шидтэй гэсэн үг. Мэдрийн загас ингээд аймар тод цэнхэр штэ энэ ардаа. Ийм тод цэнхэр. Тэгэхээр magical ингээд ид шидтэй, ид шидийн гэж нэр өгсөн. За, минийх Harmione та Har Hermione биш, Hermione. Hermione чинь нөгөө Harry Potter-ын дүр. Тэрний нэрийг H E R гэж яадаг. Гэхдээ минийх H A R Hermione. Хар хар хар. Миний хоёр хамгийн дуртай дүр Harry тэгээд Hermione, тэгэхээр ингээд нийлүүлэхээр Hermione. Миний загас өнгө нь өөрчлөгддөг. Цэнхэр ногоон болчтой шүү дээ. Тэгээд жоохон ногоон болдог. Тэгээд бас цэнхэр болдог. Энэ загас мэдрийн өнгө нь өөрчлөгддөг загас байсан байхгүй юу? Тэгээд би тэрийг намаар ингээд солилцсон. Аа, ямар загас юм хамаагүй зүгээр л загас. Hey bitty bip. Hi magical. Тэд хоол өгөх үү? Үгүй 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 хэрэггүй хэрэггүй хэрэггүй. Үгүй, зүгээр. Хадч магадгүй шүү дээ. Энэ ч тулдаг загас. Биш та. Хараа загас гэсэн. Хараа доош явж шít. Аха. Гэрээ ажиглаад байгаа байхгүй юу? Хаздаг тулдаг загас гэсэн шүү, болгоомжтойгоор хазаж магадгүй. Загасны болохоор гоё юм те. Аха. Юу ч хийхгүй гэсэн. Юу ч хийхгүй зүгээр хоолнд Бид хоёр ингээд загастай тоглож болно шүү дээ. Хоол өгөөд. Эсвэл зүгээр загасаа ажиглаа те юу гэж ингээд. Аа. Гэр нь таалагдж байгаа болов уу? Юу буруу хийсэн болов уу? Энэ шигтгэн Над руу хараад байна удаад байгаа юм болов уу? Над руу хараад байна. Сайн уу гэж Тэгээ бас ухсын цэвэрлэх ёстой. Ингээд баагаад шээгээд ухсын цэвэрлэх ёстой. Тэгээ яаж усаа гарах уу? Тэр загасаа энэ дотор нь ингээд хийгээд. Тэгээ яаж хийх вэ? Юу, ингэж өргөж болохгүй юм байна шүү. Тэгээ нөгөө hi. Hi. Бид хоёр ийм гоё загастай болсон. Аха. Гэрийн чимэглэхэд аймар хөгжилтэй байлаа. Тэгээ хоол мол авцсан, бүх юм авцсан. Аха. Анхны загас, first fish. Загас нь аймар happy байх. Их тэжээмэл амьтан. Тийм. Энэ загас нь happy байх. Яг загас нь аймар жаргалтай байх. Аха. Загас нь happy байх. Яг гэвэл эзэнтэй болсон. Тэгээ гэрт байгаа юм шиг. Аа, аймар гоё мэдрэмж төрж байгаа. Хоёрын загасны бичлэгийг үзсэнд баярлалаа. Та нар бас загастай юу? Эсвэл тэжээмэл амьтантай юу? Дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.